Сайн байцгаана уу? General Foods болон Yopoki брендийн хамтран гаргаж буй багц хоолнуудыг танилцуулж байна. Гэр бүлийн багцад маань бяслагтай дог бүгийтэй гоймон, мөн энгийн дог бүгийн амтлагчтай бүтэн дахиатай ясны шөл, үхрийн таван цулын шөл, дээрээс нь кимчитэй тулаан байцаа тус тус багцсан байна. Бүтэн дахиатай шөл маань бол 3-5 минутанд буцлагаад гаргахад яг болдог. Дог бүги болон амтлагчаа хамгийн түрүүнд хийн. Буцалсныхан дараа дээрээс нь гоймонгоо нэмээд хийн. Үхрийн 5 цулын шиглийг яг 3-5 минутанд чанана. За Yopoki брендийн энгийн дог бүги байгаа. За энийг бол хүд дуусанд эхлээд хийж чанаж болгосныхоо дараагаар соусыг нь хийж утгана. Бэлэн болгосон гэр бүлийн багцаа ирж үзье. Багцуудаа амтрахыг дээрээ.